За би энэ төрийн албаа ахчийн ёс зүйн хөлийг дэмжихгүй үг хэлэх гэж байна. Тэгэхээр би хамгийн ёс зүггүй этгээд гэж цолгохтой бол мэдэж байна л да. Ёс зүйтэй хүмүүс нь дэмжин, ёс зүггүй хүмүүс нь бол дэмжихгүй юу. Болж таарах л бах л да. Ус тийм ус төр юу явах бах. Тэг яагаад дэмжихгүй байгаа вэ гэж. Энд яг шин юм нь юу вэ? Одоо Монгол улсад үйлчилж байгаа 400 гаруй хуульд байгаа бүхэл юм энд байна. Угаасаа. Үндсэн хуулиа биелүүлэх ёстой гэж хүний эрх хэрэг чөлөө хүндэтгэх ёстой. Арх хууж болохгүй. Гэхдээ бүхэл нь байгаа шүү дээ. А энд юу нэмсэн бэ гэж би сая бүр ингээд тулгаад уншаад хараад байл. Жишээл төрийн албаны хууланд ард түмэндээ үйлчлэнэ гэдэг одоо үүрэг байгаа. А энэ ёс зүйн хуулийн дээр юу болж байгаа нөхөр ард түмэндээ чин сэтгэлээсээ үйлчлэнэ гэж байна. Ийм л юм нэмэх. Сэтгэл зүрх чинь хуульчлагддаггүй маа. Баригддаггүй. Хайр сэтгэлийг хуульчилж чаддаггүй. Хүн төрлөختөө хизээч хайр сэтгэлийг хуульчилж байгаагүй. Хүний сэтгэл зүрхийг хуульчлах гэдэг байгаа хэвгүй. Одоо ингэж байгаа шьт. Албаны харилцааны хэвийн уур амьсгалыг алдагдуулахгүй байх гэж. Одоо энийг ингээд зөрчүүл ингээд хууль зөрчсөн гэдэг. Гэхдээ энэ парламентд бол шьт. Хэвийн уур амьсгал байдаг хэвийн бус байх хэвээр байх хэвээр. Хэрэгдсэн ч яадгийг зодолдсон ч яадгийг юу. Тодорхой юм зарчмын асуудал дээр төнгөд ингээ хэвийн уур амьсгал алдагдуулж болохгүй гэж. Би дөрөв асуулаа ш. Хоб бадж болох юм уу гүм. Ийм юм хуульчлагддаггүй байхгүй юу да. Төрийн албаа агч чи эн чи бүр дарамт болно. Ингэж байгаа байхгүй төрийн албаа агч чи хувьд иргэний эрх хэрэгчлөөний хязгаарлалтыг эсэргүүцэх үг үйлдэл зам байдлаар илэрхийлж болохгүй гэж. Энэ төрийн албаа агч чинь юмний өн өстөө гэж төр засагдаа бухимдаж болохгүй юу? Мушиж болохгүй юу? Эсэргүүцлээ илэрхийлж болохгүй юу? Юмний өн өстөө гэдэг одоо тийм постны доор ууралсан одоо тийм эможи ашиглаж болохгүй юу? Энд чи эсэргээр өөр асуудал руу ороод байна шүү дээ. Төрийн албаа агчаа бүр дарамтлах. Тэгээ гол одоо яг юу юм чи? Одоо би нэг л заалт одоо хэлье. Төрийн албаны үйл ажиллагаанд итгэл алдах үйлдэл гаргахаас зайлсхийх гэж. Энэ яг ямар үйлдэлийг ойлгох вэ? Юу вэ? Энийг өөр нь хэн хэмжих юм бэ? Хэн шүүх юм? За манай сая одоо энэ танхимд бол нэлээн ярьж байгаа идэрч чулуун төрийн албаны зөвлөлийн гишүүд идэрч чулуун бол шүүжих юм шиг байна. Энэ болохгүй үтхгүй байгаа юм бол энэ их хурлын гишүүдээс болж байгаа гэж удаа дараа хэллээ шүү дээ олон юм дээр. Албан тушаалын томилгоо нөлөөлдөг гэж хариуцлагатай мэдгэдэл хэлээ. Энэ албан тушаалын гэмт хэргийн тухай ярьж шүү дээ их хурлын гишүүн албан тушаалын байдлаа ашиглаад хууль бус нөлөөлөлд үзүүлсэн тухай ярьж байгаа бол энэ авилгатай тэмцэх газар хандах хэрэгтэй. Энэ тахи бас одоо гараад. Тэрнээс биш эн зүгээр ингээ устэрж байгаа асуудал би мэдэхгүй байна. Одоо саяны заалтыг одоо хэн тайлбарлаж энийг ямар хэмжүүрээр хэмжих юм? За ер нь манай Монголын болж өтөхгүй байгаа юм энэ ёс зүйн үйл байхгүйгаас болсон юм байна л та. Тэг яг энэ үед шинэ юм юу байгаа юм бэ гэхээр бүх төрлийн байгууллагын дэргэд ёс зүйн зөвлөл байгуулна гэж байна. Тэр дотроо төрийн албаны зөвлөл дэргэдээ ёс зүйн зөвлөл байгуулж байгаа Улс төрийн албан шалтнуудыг хянах гинэ. Аймаг нийслэлийн засаг дарга нарын ёс зүйн асуудлыг төрийн албаны зөвлөлд хяндаг байгууллага биш. Энэ чинь үндсэн хууль заасан дээр нь ерөнхий сайд томилдог. Иргэдийн хурал нэр дэвшүүлдэг, улс төрийн хариуцлага тооцдог албан тушаал. Энд төрийн албаны зөвлөлд оролцох гэж байна шүү дээ. Энэ үндсэн хуультай нийцэхгүй. Яагаад тэгэхээр төрийн албаны зөвлөлийн ёс зүйн хороон огцруулах дүгэлт гарна гэж байна. Энэ улс төрийн томилгоонд оролцож яах гэж байгаа та нар? Одоо байгаа төрийн жинхэнэ албан агчдынхаа асуудлыг шийдэж чадахгүй байж. Одоо энэ хууль гараад төрийн албан агчдын ёс зүйн энэ ард сууж байгаа хэдэн хүн тэр дотроо бүр улс төрийн албан агчдынхыг яриад байгаа шүү бид нар. Энэ бол өөрөө нөгөө зарчим хэм хэмжээ бусад юмнуудтайгаа нийцэхгүй. Тийм учраас би дэмжихгүй гэж хэлчихэ.